Засаг даргын орлогч ноён Энхтөрөн. Монголын шатрын холбооны дэд ерөнхийлөгч хошуурч генерал Баярмаа. Шатрын спортын мастер Монголын танилцуулъя. Сонгинохайрхан дүүргийн 62 дугаар сургууль, Хан-Уул дүүргийн Багануур дүүргийн боловсрол салбар сургууль, Багануур дүүргийн гүн Тэгээд баг тамирчдыг нийтийн үйл ажиллагаа хараа. Шатрын одоо тэмцээн бусад олон төрлийн одоо ажлууд зохион байгуулагдаж байна. Нийслэлийн 377 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Энэ одоо 377 жилийн ойн хүрээнд нийслэлийн хэмжээнд олон төрлийн ажлууд зохион байгуулагдаж байна. Түүний нэг нь ялангуяа хүүхэд залуучууд, багачууд, тийм ээ, оюутан залуучуудын дунд бол одоо бид нар бол аз жаргалтай хот гэдэг сэдвээр одоо уран зургийн одоо тийм ээ уралдаан, гар зургийн уралдаан, эсээ бичлэгийн уралдаан бол зарлаж байгаа. За өнөөдрийн энэ арга хэмжээ бол ерөнхий боловсролын сургуулийн одоо багачуудын сүр одоо багачуудын дунд бол одоо шатрын тэмцээн явуулж байгаа. Энэ шатрын тэмцээнд одоо маш олон сургуулиуд, олон хүүхдүүд оролцож байна. Заалдууран хүүхдүүд байна, тийм ээ. Энэ одоо шатрын тэмцээн нь бол нийслэлийн засаг даргын нэрэмжит одоо ийм одоо тэмцээн зохион байгуулагдаж байгаа. Энэ одоо багш дасгалжуулагчид маань одоо энд одоо өнөөдөр бол шатрын тэмцээний нээлт болоод энэ нь бол одоо ингээд энэ хоёр хугацаанд бол үргэлжлээд одоо аварга шалгаруулгын тэмцээн явж байгаа.